Яг hi guys, Эпа байна. Удаа хугацаанд олцсонгүй. Би бараг аялд явсаар л байгаа одоо хүртэл. Гэхдээ би дундаар нь бичлэгээ шоргуулчих гэж бодсон. Тэгээд бас би яаж бичлэгээ хөтөлөхгүйсэн болохоор зүгээр л жижиг интро хийх гэж оролцсон гэх юм уу. Тэгээ энэ интро олж чадчихна уу? Манай ихтэй энийг интрогоо гойс болгоно заяа. За миний интро ч яах вэ? Тэгээд хэдэл хайбусаа тэмрэг орцгоё. Ер нь бол манай хайбусаа чинь ер нь бол манайхад дундаас амирх үзэлт гэж лайк авсан. Тэгээд ер нь бол энэ сейсний мета болоод байгаа жижигхэн хайбусаагаар тэгээд эхлэе да. Та нар яг нэр хайбусааг сонгосон босол гэсэн тайлбар нь. За норшоод яг хэдэл хайбусаа тэмрэг орцгоё. Одоо яг ингээд пассивнаас эхэлцгээе. Энэ пассив маш амархан баа зохиолгон танд стак нэмж өгнө. Энэ стакаараа та ультимейтийнхаа чиглүүлэхийг ер нь бол сонгодог гэсэн үг. Тэгээ яаж вэ гэж үү? Энэ яаж вэ гэвэл одоо ингээд ямар ч стак өмрөө ингээд тал тийшгээ одоо ингэж таны ингэж ультимейт чинь ингэж өсрөнө. Хэрвээ тэрийг зохиж өгөх стак л бол таны ультимейт чинь ингэж зөвхөн тэр өнөргөө 4 удаа зохиж өгнө гэсэн үг. Тэгээд тал тийшгээ бас л ингээд өсрөнө гэсэн үг байхгүй юу? Яг ингээд скил нэг рүү орцгоё. Скил нэг нь 3 хотог өөрөөсөө гаргадаг ба энэ бас ингэж их хүнсгээ стакийг нэмдэг гэсэн үг. Яг скил хөртлөг орцгоё. За манай хайбусаа ингээд өөрөөсөө 4 сүдэр гаргадаг. Тэгээд өөрхөн 4 сүдэр болгох өөрөө шилжих чадвартай байдаг. Хэрвээ тэр сүдэр нь хүнээ онвол тэр хүн рүү бас шилжих чадвартай болдог. Одоо би явж байгаа хүмүүс тэр одоо яаж нөлөөлөхийг харуулъя. Тэгээд тэр нь бол бонус хэлэхэд бол хайбусагийн ультимейт нь нэгстэй жижигхэн гличтэй. Тэр байгаас 2 дугаар скил нэлээд хоол явуулах боломжтой. Тэр нөгөө чолоо таарсан үед 2 дугаар скил нэлээд хоол явдаг байхгүй юу? Яг саяны харсанчлан шиг яг ингэж ер нь бол чолоогод авдаг. За гэтэл ультимейт рүү орцгоё. Ер нь бол ультимейт нь ер нь бол маш хурднаар өөрхөн сүйдрээр товтолдог. Тэр нь өөрхөн бийгүү болоод энэ үлээ ордог маш OP чадвар. Яг ингээд комбо руу орцгоё. Ер нь бол хайбусагийн комбо л энэ бол бас хэрэг нэгтгэл хамгийн амархан комботой. 2-1-2-3-1-2 гэсэн амар амархан комботой. Нэг феномен шиг тиймэр хэцүү биш. Тэгээд дуусна гэсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр ер нь ямар батар авралгыг тэг коммент хэсэгт үлдээчихгүй дөө. Тэгээд